Hello guys. Одоо өдрийн 1 цаг 20 минут болж байна. Би итгэж чадахгүй байна. Гэхдээ би сая өдрийнхөө анхны хоолыг идчихээд, тэгээ би чинь сайхан кофегоо уучаад. Тэгээ usually би ингээ гэрээсээ гараад алхдаг байхгүй юу? Usually гэрээсээ гарсан гараагүй ер нь бол ингээ хоол болгоныхаа араас би алхах хэрэгтэй байдаг. Тэгээ надад нэг цагийн алхалт хэрэгтэй. 1:20 болж байна. Тэгэхээр би 2:20 хүртэл тодорхой хэмжээний хөдөлгөөнтэй байх гээд би нэг ийм уут авчи. Дааван уут. 6 градус 100% бороотой гэнэ. Тэгэхээр би дулаахан хувцаслах хэрэгтэй. Зонт. За, малгай өмсөөд зонтгоо аваад тэгээ гаръя. Зонтгоо аваад тэгээ ганцаараа дэлгүүрээ авах чинь ямар аймар хэцүү юм бэ те. Би ерөөсөө ганцаараа ингэж дэлгүүр, хүнсний дэлгүүр хүнс цуглуулахаар actually явж байгаагүй. Орчныг харуулъя. Яг вэ нэг иймэрхүү дөө юу муутай л эдтэй, нар муутай, саарал, жоохон бүрхэг тиймэрхүү дөл цаг агаартай байд юм дөө ер нь бол. Одоо ингээд хэдийгээр нэг сар гарцсан аймар хүйтэн байж ах ёстой ч гэсэн тэ хүйтэн зүйл бол ерөөсөө алга. Зүгээр л жоохон тухгүй байдаг۔ Жоохон чихтэй, бороотой, жоохон наргүй тиймэрхүү л юм да. За, би бараг ингээд гэртээ бараг ирэхээр шахуу болчихно доо. Bye bye. Бид хоёр дэлгүүр орох гэж байна. Би өдөр ингээд гэрээсээ гараад Price Smart гэдэг дэлгүүр орсон ялаа. Амаргүй ойртож яриад шүү дээ. Тийм. Тэгэхээр цогдөг гэсэн биз дээ. Хэтэрхий ойрхон биш. Иймэрхүү байх болно. Тэгээд тэр дэлгүүр өдөр орсон шүү дээ. Тэгэхдээ ингээд би бол нь камера аваа явсан байхгүй юу. Тэгээд хүмүүсийнх шиг ингээд очингуутаа ингээд дотор нь байгаа бараа марааг нь үзүүлээл тэгснэ. Аа, юу авч байгаагаа харуулаад тэгэж гоё сонирхолтой бичлэг хийж явъя гэж бодсон чинь яг бороо орж исэн учраас би зонтогтой явсан. Тэгээ зонтогтой, утастай, тэгснэ камертай, тэгснэ ингээ уутанд баахан юм хийцэн аймар хүнд заяа. Тэгэл бүр зовоол. Тэр ерөөсөө бичлэг хийж чадаагүй. Тэгээд түүнийхээ өшөөг авах гээд одоо ингээ камерамен тэгээ явж байна. Араа дагуулаа явж байна. Тийм ээ. Манайх Солонгос ороолтой маш ойрхон амьдардаг. Энэ юм баг тэр чигээр үйлчилгээний бүх газар Солонгос. Тэгэл иймэрхүү газараар явж байна да. За, энэ бичлэгээрээ тэгээд гэрийнхэндээ үзүүлнэ. Иймэрхүү газар амьдарч байна да. Жирэмсэн эхнэртэйгээ цуг. Намайг харуул. <laughs> Миний эхнэр чи одоо юу лээ? Хэдэн сартай лээ? 6. 6 сартай. Удахгүй 7 хүрч байгаа. Сүүлийн нэг 7 хоногийн хугацаанд манай хүү айгүй хөдөлгөөнд орж байгаа. Гэдсний цаанаас нь ингээд хөдөлж байгаа нь ингээд харагддаг болсон. Ингээд гэдэс нь ингээд бомбоогоод айгүй хүчтэй цохиж эхэлсэн. Тэгээ аймар гоё байгаа. Тэр Би болохоор үргэлж гэдсэн дээр мэдэрдэг дээ. Тэгээд Яагаад гэвэл би хүн холбоотой. Би ямар холбоотой вэ? Цусаа холбоотой үсттэй. Тэр нь л аймар хятад vibe өгч байгаа биз. Тийм, угаасаа хятад дэлгүүр. Бэкрийг нь очиж үзэх үү? А тийм махны хэсгийг үз. Энэ тортод H Mart-ыг бол арай гайгүй хямдхан байд юм байна. Энэ cheesecake 15 доллар гэж шүү дээ. I know. Энэ H Mart-ын тортод бол гайгүй хямдхан юм биш таараа. Тэ? Одоо энэ минь аягүй гоё бас тий. Дандаа л 50 60 50 60 гэж яваад байсан. Энэ чинь бараг л дундаж үнэ 30 гаруйтай л шүү дээ. 20 доллар. Махын сонирхъя, мах нь бас аягүй дажгүй байсан. Нөгөө нэг үхрийн гүзээ мүзээ чинь лаг байсан. Тийм. Аваач арай. Юм унагаснаа авдаггүй гэнэ. Ану, чиний дуртай хавч энд байна. Ану, чиний дуртай хавчин зөндөө байна. Ану, чиний дуртай загас энд байна. Ану, чи загас идмээр байна уу? Ану. Тийм байна. За. Дөрөв болчиход гарч ийн. Одоо бид гэр лүүгээ алхаж гин. Микрофон хажуудаа барихаа мартсан авч гин. Ассан юм аа. Асаад бичлэг хийгээд явж гин. Юу авснаа хэлээч. Юу авснаа хэлэхгүй. Бүтэн тахиа авчихсан гээд та бүтэн тахиа яа. 2 өдөр идэж шүү дээ. Яа, New Year New Me гэдэг шүү дээ. Йога класс. Ийм хүнтэй юм бах та. Яа. Манай Chipotle гэхлээр сүнсээ тавина шүү дээ. Яаж байгаа юм гэхлээр их порцтой гэдэг. Хүмүүс яг Chipotle-д яагаад дуртай байдгийг би сайн ойлгохгүй байдаг байхгүй яа. Тэгвэл Chipotle бол disgusting big portion заяа. Би нэг хоёр удаа ч билүү дээ би идэж үзсэн. Тэгсэн ингээд надад муухайсан. Хажууд чинь бас нэг шинэ газар нээгдэж байгаа юм байна. Энэ бол гоё. Тэг ингээд дандаа би үргэлж миний хамгийн дургүй хоол бол Chipotle гэж би бодож явдаг байхгүй юу. Тэгсэн чинь нэг өдөр Булаг манай ажил дээр над дээр ирэхдээ оо би lunch авсан гэж авчирсан чинь тэр нь Chipotle байсан гэж бод заяа. За Chipotle л биш бол одоо бусад нь ч авах дээ гэж би бодсон. Chipotle ч гоё шүү. Мэдэхгүй эсвэл миний захиалга буруу байсан юм уу? Би яг өөрөө явж авч байгаагүй л дээ. Арин Батал надад авчирч өгч ирсэн. Тэг ингээд аймар их бүр Аймар өссөн гэж хэлсэн баг. Бараг тэр хоолоор бараг дөрвөн хүн хооллож болохоор заяа. За нэг арай үлээгээд байгаа юм шиг арай. Бүр арай л их заяа. Эсвэл нэг хүн өглөөнөөс унтах хүртлээ тэрийг идвэл бараг цадна заяа. Аа муухайсан. За. Нямбаатар ийм трен тавиад өгөөч. Ийм замтай ийм трен тавиад өгөөч Нямбаатар. Ингээл төв замын дээгүүр нэг юм зам бариад л явчмаар санагдаад байгаа юм даа. Нямбаатар ч одоо хотын дарга болов. Тийм шүү дээ. За эргээд уулзъя.